Өнөөдөр бүгдээрээ Mongolia Roblox-ын Mongolia Tower тоглох болно. Тэгээд би энэ та бүхэн намайг дагасан хүмүүсийн би тэр Roblox ямар тоглоом тоглох вэ? Минь би тоглоно. Намайг дагасан, лайк дарсан хүмүүсийг, намайг дагасан хүмүүсийг л анда би яа шүү. Тэгээ та нар комментэн дээр бичээрэй. Комментэн дээр бичээрэй. Тэгээд дагасан хүмүүс шүү та нар. Коммент дээр тэр хүний л яа шүү зөө. Би бас дөрвөл даган шүү. Намайг дагасан хүмүүсийг бас дагана. Та нар бүхэн намайг ийм ялангуяа тоглоом тоглуулахыг хүсвэл дагаад намайг дагаад коммент дээр ямар тоглоом тоглохоо бичээд тэгээ би дагана шүү за. Би зүгээр л дагана. Уучлаа. Энэ бол миний анхны бичлэг болохоор би анхны бичлэгээ хийж байгаа болохоор нөгөө яаж байгаа байхгүй. Би жоохон би одоо өнөөдөр дахиад бичлэг хийнэ заа. Би тэгээ нөгөө өнөөдөр шагай болгоно. Тэгээ тэр үедээ бичлэг хий за. Шинэ жилээр манай шинэ жилээр бас удахгүй шинэ жил болох гацуур зассан бол дага засаагүй бол com. Ойлгосон уу? Энэ миний гацаад болохоор ингэж байгаа. Жоохон гацаад шүү манай. Миний утас жоохон. Би Roblox дээрээ хэдэн жилийн өмнө тоглосон Roblox-ыг манайх гацаараа засаагүй. Өнөөдөр амсаж удахгүй засах л гэж бодож байна. Би ингээд жоохон муу тэр ингээ ундаа унаа байхгүй. Би ойр жоохон завгүй байсан болохоор бичлэг хийгээгүй. Гэтэ би YouTube яаж хийдэг болоо гэж дотор маш их боддог байсан. Одоо харин мэддэг болсон. Би гэтэ сайн мэдэхгүй, харин би нөгөө юу лээ микрофон авнаа за, би бичлэгэн дээр микрофон авнаа за төсөөдөр авах л та. Гэтэ энэ гэтэ YouTube хийх чинь амаргүй зүйл юм билээ л дээ. Та бүхэн намайг одоохондоо хэн ч дагаагүй байна. Намайг яагаад бол анхны бичлэг байх гэж танаа дагаагүй байх гэж та нар эсвэл таалагдаагүй юм болов уу гэж бодож байна. Та нар намайг улам их дагадаг болоорой гэж би хүсэж байна. Маш их хүсэж байна. Яа за тэр нэг хэцүү дээ. Би та нар намайг битгий доромжлоорой. Та нар битгий доромжлоорой намайг. Чи муу юм шүү гэж битгий доромжлоорой. Гэтэ манайхаа алдартай байлаа юу ч өөрчлөхгүй тийм манайхаа. Та нар бүхэн чамийг дэмждэг үү? Дэмждэг бол лайк, дэмждэггүй гэвэл би хүчлээ, за за бай..